монгол хүний тэр омогшлийг ингэж асаасан гэхгүй шүлэг гэдэг. Тийм учраас надад айгүй хөөе санагдаад энэ шүлгийг ерөнхийдөө чэжилсэн гэхгүй тийм. Тэгээд та бүхэнд бас ингэж энэ шүлгийг сонсгоё. Хорол тондор агал төссөн нүүдэлчнийн хоймөрт мандсан нарыг дагаж үссэн юм бол хоор хомоол өнөртсөн тостой бор монгол тон хэмрийн гигэн дарцэг шиг дэрвж үссэн юм болохоор өнгийн сарал манан донд бүдчиж уухын цагт нутгийн хөх улсан салхиран арддаг болохоор уран усны нэрмэлд халамцж уухын цагт нутгийн хөх улсан жавраараа алддаг болохоор өвгтийнхөө сүнстэй нутг таан эзэн нь би гэж өвчүү юугаа дилдэн өнгөрөхгүй яах юм бэ? Үнчин ганцхан чулууг нь бүтэн байлгахын төлөө үхэж би чадна гэж омгшихгүй яах юм бэ? Миний монголоос өөр мэдсэн зодгны ширээсийг тасдаж хин чадах юм морьныг мүйжигээс мөр шүтэн надад хим байх юм монголч нөгөөс мөр намайг дурлууч хин чадах юм бэ? Дэлхийн хаанч хэмээн миний монголын дэрбэр гарах нүдтэй зураг шиг охид байна үзээд үгүй дэрбэж гарах аялгаунд нь ингэн тэмээ үлдэг дэндүү их юм гişigтэй хуур гэж байна уу сонсоод үгүй 17-ын тэртегээс BBC-ийн хөнөөж альч улсын авах шундаг алт гэдэг чулуугаар ч би баг байх таан арга толгодынхан ингэртэ гэр барьж тоглодог байлаа. Гансны бүгшигний амьдралд зоргоороо амьдрахгүй юм бол галуу үсний нутгатаан дураараа жаргахгүй юм бол суугаа биш зогсоогоор нүгчдэг өвгдийн хөн удмын бий гэж судсандаа чонын цустай өвгдийн хөн үрэн бий гэж магтаал зэмлэл хоёрыг нь даад чадах хүүн бий гэж марал гурван модын дор цээжин дэлдээд яах юм бэ? Тимээ бүлийн судсаар минь цус урсдаггүй юм бүрт чон шөгшөж өгдөг юм гол зүрхэнд минь ус хурдаггүй юм гоо марал зогсож байдаг юм оос өвчгүй нөрчлөнд би омөрхөж амьдрахгүй яах юм бэ? Долоон бурхан модын дор би омөрхөж гайхуулахгүй яах юм бэ? Тимээ морин төрэн дунд цэцгэн бүтэн үлддэг монголоор бид бас бард намхгүй яах юм бэ? За. За.